Мэдэх надтай хамт үерхдэг найзуудынхаа ертөнц аялцгаая. Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Үл мэндийг Цэцэг гойдох нэвтрүүлэг эхэлж байна. Одоо би цэцтэй танилцуулъя. Анууж 3 настай. За, манай Анужин ямар хурдан гоё зарлаваа, тийм ээ. Миний өө чинь ийм гоё палаж хэн авч өгсөн гэлээ? Ээж. Ямар гоё юм бэ? Энэ гоё обручийг хэн авч өгсөн гэлээ? Ана. Ой, ой, миний үг, энэ хумсыг ингэж гоё хэн будсан? Ээж. Ой, алив харъя та, энэ ямар ч гоё юм. <gasps> Үл мэдэхээ, чи ингэж будаж чадахгүй дээ. Ийм хумсыг. Тэ? Танай анаа чи буддаггүй. Дүүг их минь буддаг гэсэн больчихсон. Дон зо. За, миний хүү, чи дуу дуулж чадах уу, миний хөө? Чадна. Үу, ямар мундаг юм бэ? Одоо нэг дуу дуулчих уу тэгвэл? За, тэг миний хөө дуулаарай. Аав ээж хайраас төрсөн би, аав ээж хайртай дунд би өвөө эмээгийн энхийн нарч хэ мөн ялдан үй ингэнэ адилхан би. Аа, тий, дууссан юм уу? Өө, ямар гоё дуу вэ? Сая хэний тухай дуу дуулчих? Адилхан би. Адилхан гэдэг дуу дуулсан уу? Аа, яс. Өө, тий, ээждээ зориулаад дуулсан юм уу? Нааш ани руугаа хардсан штэ миний хөө. Аа, ээж наашаа өөрөө тэр за, ээж нь байгаа штэ энэ ч одоо. Аа, за. Бүр ядраад. За, ээж нь ингээ суучих. За, одоо болох уу? Ааха. Миний хөө, чи ээждээ хайртай юм уу? Хаана хайртай миний хөө ээждээ? Аа? Хаана хайртай. Аа, хаана нь хайртай билээ энэ ч одоо? Аа? Гэдсэнд нь. Хацранд нь хайртай. За. А, гэдсэнд нь хайртай юм уу? Өө, би хацранд нь гээд ингээ буруу ойлгоод идэг байхгүй юу? Ястай гоё дуу миний үд хэн зааж өгсөн? Ээж нь заасан юм уу? За, хүш чамайг ингээд нэг хүн тэг манай Ануна амьтан их мэддэг шүү нэрлэж гээд билээ. Үнэн үү? Үнэн. За, ямар амьтан мэддэг чи? Ингээд оо, бүр заа мэддэг юм уу? Пүүх, ямар мундаг юм бэ? За, би амьтныг ингээд дуугарна, та хоёр тайгаараа үл мэдхэ. За юу? За. Өмбүү. Өм дахиад дуугар даа. Өмбүү. Үхэр. <laughs> Дахиад дуугар даа гинэ. Үхэр мэдэх үү миний хөө? Хаана вэ үхэр? Хөдөө эмээгийн. Оо, хөдөө эмээгийн яг байгаа. Ааха. Миний хөө тэгээ үнэний сүү уусан уу чи? Сүү уусан уу? Сүү уусан. Дуртай юу? Дуртай. За, одоо би дахиад нэг амьтныг дуугарна, чи таагаарай заа юу? За. Мэ. Тэмээ. Хан. Юу гэж тэмээ байдаг үл мэдэхээ? Долоон дээр байдаг нэ. Хүүхдээс долоон дээр байх юм аа чи. Мэ. Мэ гэхээр юу лээ? Хонь. Зүйтэй хонь. Бас бүр арай ингээд ингэж дуугардаг ш. Мэ. Энэ юу вэ? Я. Ямаа. Тий, ямаа байхгүй яг үнэн хонь ямаа, тийм ээ. Хөдөө эмээгэнд байна уу? Хонь ямаа байсан уу? Байсан. Юу хийж гин тэр хонь ямаа хоёр? Мөргөлдөж гин үү ингээд? Ингээ мөргөлдөж гин үү? Үгүй. Үгүй байна уу? Юу хийж гин? Өвсөдөл явж гин үү? За. Үгүй. А, яаж гин? Моринууд өвсөдөө байж гин. А, моринууд өвсөдөд байсан үү? За, одоо би дахиад дуугарлаа шүү. Анхааралтай сонсоорой. Морь. Чочо. А? Чочо. Чочо гэж юу юм? Чочо. Чочо гэж юу юм? Морь. Чочо. А, чүү юм. Зөв, яг зөв. Мори чи нэрээ чүү гэдэг те. Тий. Миний хүү яасан морь унаж үзсэн үү? Одоо унана. Одоо унах юм уу? Үү, ямар мун. Би унаж үзчихсэн. Чи- Хадаар нь явж үзчихсэн. Хаагуур явж үзсэн? Аа, мориор явж үзсэн. А, мориор явж үзсэн юм уу? Тийм, аймар гоё хурдан юм билээ. Аа. За байж, одоо дахиад би амьтан дуугарах гэж байна, сонсоорой. Ямар амьтан байна таагаарай. Хөв. Нохой. Аа, онц ястай мундаг. Чи нохой харсан уу? Харсан. Хаав нохой? Манай хашаанд байсан. Юу хийж ин тэр нохой? Юм идээд байсан. За, та нохой нэртэй юу танай нохой хашаанд? Нэр байна уу? Санаагийн. А, Сарнайгийн юм уу? Аа, за. Одоо би дахиад дуугарлаа шүү, анхааралтай сонсоорой заа юу. За. Мяу. Мөр. <laughs> Юу гэж тэ үл мэдэхээ? Мэддэг ч гэсэн хожигч чинь хүүхэд. Юу хүүхэд зөв хэлж штэ үл мэдэхээ. Юуны чи мяу гэдэг нохой хаана байсан? Хүүхдүүд хожигдох гээд хүүхдийг өргөдөг. Яарад хэлц. Аа, миний хүү албаар хожигдох гээд гэсэн юм уу? Хүн ямар мундаг. Муур яг үнэн. Чи муур харсан уу? Харсан. Хаав вэ? Манай гэрээ харсан. Юу хийж ийн муур? Мяу ингээд байсан. Мяу гэж байж гэнэ үү? Гэж чи тэгээ хэлж байгаа юм энэ ойлгосон уу? Ойлгосон. Юу гэж ин тэгсэн чинь? Хоолоо идээрэй гэж гинөө. Ануна хоолоо сайн идээрэй гэсэн үү? Чи хоол сайн идэж гин үү ер нь? Идэж гин. Ямар хоол идэж гин? Цэвэн. Оо, сайн байна. Өөр ямар хоол идэж гин? Цөөнтэй хоол. А, цөөвөнтэй хоол. Өөр ямар хоол идэж гин? Будаатай хуурга. Оо, сайн байна. Будаатай хуурга. Өөр ямар хоол байдаг билээ? А, буу, одоо дахиад би амьтан хэлэх гэж байгаа байхгүй юу? Чи анхааралтай сонсоорой за юу. Аха. Йоо, ямар амьтан байдаг лээ, бүр бүх мэдлэг дуусч штэ. Аа, за байж. Аа, ёо. Ау. Чон. Ямар мундаг юм бэ чи? Чи чоныг бас мэддэг юм үү? Мэддэг. Хаана байдیں чон? Уулан дээр. Аа, танай гэрийн гадаа байгаагүй үсттэй. Аа? Уулан дээр юу хийж ийн чон? Үу ингээд байсан. Ингээд байсан үү? За, тэгээд чамайг наашраа гэдээсэн юм биш үсттэй. Үгүй. Аа, үгүй юу. Ингээд байсан. Сайн уу гэж нөө. За. За, чи амьтан их мундаг мэддэм биш штэ. Чи аавынхаа нэрийг нэрлэж мэдэх үү? Мэднэ. За, хэн гэдэг? Uuganbayar. Оо, ямар мундаг юм, ямар ажил хийдэм мэдэх үү? Ээж. Ээж нь ингэдэг. Арван балар. Нааша хараа, анаа руугаа хар даа хэн гэнэ? Арван балар. Оо, тэрийг иддэг юм а. Тэр чинь аймаар амтгүй, айгүй муухай амттай байдаг байхгүй юу? Ариун болрын ээж нь ямар ажил хийдیں? Багш гэж мэдэх үү чи? Мэднэ. Юу хийдэм багш хүн? А, Багш тэ. тий штэ. Йоо, мундаг. Чи ахтай юм уу? Ахтай. Хэн гэдیں ахыг чинь? Анх. Анхаа. Анх хоёр яг үнэн. Миний хүү эгчтэй юм билээ те. Эгчийн хэн гэдیں? Энх. Үгүй, энх биш. Өө, биш юм уу? Аа, на. Намуу нана. Намуу нана. За, өөр анаа байгаа шүү дээ. Энх чинь анагаа чи хэн гэж нэрлэдэг? Энхүү шана. А, Энхүү шана гэдэг юм уу? За, Энхүү шана, Намуу ана хоёрын хэн нь миний хүүтэй их тоглож байна? М. Чимгээ ана. Чимгээ ана тоглож байгаа юм уу? Намуу ана биш үү? Энхүү шана биш үү? За, одоо дахиад би амьтан дуугарахаас анхааралтай сонсоорой. За юу. Чив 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 чив. Шувуу. Ямар шувуу билээ? Шувуу. <laughs> Гэж юм. Шувуу гэж энэ үл мэдхээ юуны чинь муур. За, ямар амьтан байдаг билээ тэр дуугардаг шувуу чинь? Нэгмээр. Аа, тэг. За, болжмор гэдэг амьтан мэдэх үү чи? Яадаг билээ тэр болжмор? Чив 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 чив. Чи юу иддэг билээ? Юу ид? Чулуу. А? Чулуу. Оо, чулуу иддэг юм уу? Даанч тийм байхаа тонгойгоол нэг юм ингээ идээд идэн чулуу байсан байж тээ, тэ? Ингээд. Харин тийм. Их чулуу иддэг болов? Тийм. Өөр ямар шувуу байна чи? Тагтаа шувуу харсан уу? Тагтаа шувуу? Тий? Харсан уу? За, тагтаа шувуу юу идэж байна? Би малчин шувуу харсан. Тийм үү? Хаана харсан чи? Хөдөө. За. Би анхаарлыг биш үү чам руу сарниулж ерөөсөө чадахгүй байгаа байхгүй. Аа, Ануна, хүү чи тоглоомтой юм уу? Тий. Ямар тоглоомтой юм? Чимдам. Чимдам гэдэг тоглоомтой юм уу? Ямар гоё юм бэ? Тэгээд тэр тоглоомонд юу эдийн чимдаман дотор чи? Гоё тоглодог юм. А, гоё тоглодог юмнууд эд юм уу? Аа, юу байх вэ? Нөгөө нэг юу байсан бөмбөг? Бөмбөг зулаа нэг. А, зулаа нэгийнх байгаа. Куколтой байгаа юу? Куколтой. Байгаа. За, өөр чи бамбаруш байна уу? Байхгүй. Хаачсан. Байхгүй. А, явцсан юм уу? За. Нисээд явцсан. Нисээд явцсан. Бамбарушууд харин нисээл явчдсан байлээ те. Ааха. Юу би юу миний үд нөгөө нэг аа энэ хэнийх энэ? Энэ обруч хэнийх энэ толгойн дээр хэн авч өгсөн миний үд? Мамуна. Аа, за одоо дахиад би нэг амьтан хэллээ шүү. Анхааралтай сонсоорой. Тэр юу вэ? Арслан. А? Арслан. Арслан. Өөр юу бар бас байж болно шүү дээ. Бас хар ирүүс. Хар ирвэс бас байж болно. Өөр энэ ямар амьтан байдаг лээ? Оо. Оо. Ой. Хүрэн. Баавгай. Баавгай. Харсан уу чи баавгай? Ануна хаана харсан? Аа нааш энэ хараа энэ яач ч юу? Энэ нэг сонин болцсон байх юм. Чи баавгайг харсан уу? Харсан. Хаана харсан? Шувууны тэнд. Шувууны тэнд юу хийж гин баавгай? Миний үүтэй ярьж гин үү? Бүү. Аа, харин тий. За, бууч, түр жоохон бууч. Ааха. За, жоохон амарчих. Тэгээ гурвуулаа дахиад суувал Аниан дүүдээ торт өгье тийх үү? Чи торт өгөх юм чи одоо нэг дуу дуулчих баялаа. Аа. Та гадаад бол. Оо, юу гэж чи ээж дуулж идэв. За тэг ээж хамт дуул. За, ээж нь туслаарай. За юу. За, дуулаарай. Аав ээж хайраас төрсөн би. Аав ээж хайртай дунд би. Өвөө эмээгийн тэнгэрийн арч хэ. Мунал альтан ой ингэнэ адайхан би. Болцсон мөлөө? Аа, за, мартчихаад байгаа юм хурдан дуустгийг. Шүлэг байгаа юу чамд? Байхгүй. Байгаа гэсэн шүү дээ. Болжмор хөөрхөндөө байхгүй лөө? Байхгүй. <laughs> За. Чи тоолж чаддгүй? Чаддаггүй. 1 2 гээд үү. Чаддсан байл шүү дээ. Нэг үзэхүү аялаа. За, 1 байхгүй юу? Байхгүй. За, өнгө мэдэх үү чи өнгө? Мэдэхгүй. Мэднэ штэ. Хаачих байгаа юм чи яг? Оо, тү зайрмаг идэхгүй мөө? Үгүй. Оо. <laughs> Яг нь үсчээ идэхгүй гэдэг нь шүү дээ. За, одоо тэгвэл ингэ чи хоёлаа. Ингээ энд суугаад баяртай гэж хэлчихье. За юу. За, суучих. За. Үгүй. Өмчмөс 2 настай хүүхэд Аа. Балаа. За, ишг ашгүй ч амарх юм. За, ээжтэйгээ хамт сууж болно шүү дээ бас. Өө гоё. За, хоёлаа гоё баяртай гэж хэлчихье. За юу. За, үл мэдэх энэ нэвтрүүлэгт ирсэн манай найз ямар ямар бэлэг өгж байгаа вэ? Хэн гэдэг найзтайгаа сая өнөөдөр уулзав та? Байхгүй юу? Байхгүй. Ануужин. Ануужин. Аа, хэдэн настай билээ? Гуравтай. 3 настай. Тэгээ хэн гэдэг билээ? Инкрийн нэрийг хэн гэдэг билээ? Анаагийнх нь. Аа, өөрийнх нь. Ануна гэдэг штэ. Аа, за, Ануна найздаа ямар бэлэг өгөхийг хэлээрэй. Wendy Bakery ах эгчнаас нь том торт бэлэглэе. Батосын зайрмагны ах эгчнаас нь зайрмаг бэлэглэе. Нарны ногоон туяа эрчээр ажилладаг компани ах эгчнаас нь гоё тоглоом бэлэглэе. За. Чи тэгээд нэг хөдөө нөгөө эмээдээ нэг мэнд хүргэе да. Эмээг нь хэн гэдгийг хөдөө байдаг эмээг. Эмээг нь хэн гэдэг? Ямар эмээ гэдэг? Эмээ. Тэгээд болоо юу? За, эмээдээ хайртай шүү гэж. Аа, за, хайртай гэх юм уу хэрэггүй юу? Аа, дахиад чангалчих. Эмээдээ хайртай гэж. Эмээдээ хайртай. За, болж дээ эмээ нь энийг сонсон штэ. За юу. За, бас аавдаа хайртай гэж хэлчих. Аавдаа хайртай. Зүйтэй ээждээ. Ээж. Ээждээ хайртай. Зүйтэй одоо анадаа. Анадаа хайртай. Зүйтэй. За, өөр чинь хэн байгаа вэ? Кушана. Энэ Кушанадаа хайртай юу? Хайртай. За, үл мэдэхдээ хайртай юу? Хайртай. За, болж Ариуна эгчтэй хайртай юу? Хайртай. <laughs> За. Үл мэдэхийнхээ ээжд хайртай. Үл тэгээ цаашаа яах нь чи? Үл мэдэхийн ээжид үл мэдэх хайртай, Ариуна бас хайртай тий. За, хоёулаа ийм хөөрхөн жижигхэн найзтайгаа өнөөдөр ярьлаа. Ядарв уу, гайгүй юу? Гайгүй, ядраагүй. Сандрав уу? Аа, хоёулаа сүүлийн үед олон жоохон маматай ярьж байгаа тий. Яаж ийн тэгээд ямар байна? Би баалаа. Аа, за, баала. За, дараачийн нэвтрүүлэгт баяртай гэж. Баяртай гэ багаараа за юу. Аа, 1 2 3. Дараачийн нэвтрүүлэг хүртэл баяртай..